Амьдрал дор ширээн дээр шил. Харин нутагт бараа тэр ирээний хэл. Хутганы ирнээс би айгаагүй ир. Ашиалдаг байсан яг л арьсмэн шир. Үеийнхэн эрчүүд дунд олж явсан нэр. Үзэсгэлэн бүсгүүчүүдийг голж явсан тийм. Үнэтэй гэх машиныг залж явсан ир. Үнэнээс би зугтаагүй тулж явсан тийм. Анд нөхдөө алдах үе амьсгалахад хүнд. Арьс махны гүнд шархыг бөхөнд. Анхаарлын төвд алдах минь зөв. Анхаарлаас гарах үе дандууд минь цөм. Босгосон бүх юм минь бодит таруухан. Омголон явсан одоо бол даруухан. Олон үг байхгүй ярихдаа маруухан. Архи тамхи хуссан ч би сороогүй марьюхан. Зүрхэнд нь үржижсэн rhyme бүх гудамжинд бичигдсэн crime түүх. Тэр үед бухын дооц дээд зэргийн сорт түгжигдсэн цоо ч одоо Facebook дээр пост. Одоо юу ч ялгаагүй. Босоод гүйж ялаагүй. Одоо юу ч ялгаагүй. Босоод бүх тосоогүй. Юу вэ намаа өдөртөө Улаанбаатарын мэн түжгүүр аян бичээ суусан бацаан одоо харин энд. Ах нарын хүндлэг дахан түүхийн тарих жижигдээгүй. Тэр баргийн пистагийн түүхийн гудамжинд бичигдээгүй. Хам шиг явсан худаацаа там шиг явсан. Хамынхан амьдралыг юм бартаатай зам шиг явсан. Ганцаараа хүдэн даарч халуунд харлж үзэв. Царайгаа юудэнгээр даарч бүх зүйлийг гаргаж үзэв. Хийсэн зүйлийн үлийн үрийг нэг өдөр үүрнэ. Хэрэв хүсэх юм бол байтайгаа тэр өндөр дүүрнэ. Алдаж идэх үед зарим нөхөд худ шалаа. Ойлгосон бол алив дахиад бодж чадаа. Хүйтэн гудамжинд гэрэл бас нэрэл үлдэнэ. Чамайг юу ч хийсэн чиний гэр бүл үлдэнэ. Гэхдээ ирэх явхад харанхуй гэрэл үлдэнэ. Чиний хийсэн бүхэн энэ хорвоод үрд үлдэнэ. Зүрхэнд нь үржижсэн rhyme бүх гудамжинд бичигдсэн crime түүх. Тэр үед бухын дооц дээд зэргийн сорт түгжигдсэн цоо ч одоо Facebook дээр пост. Одоо юу ч ялгаагүй. Босоод гүйж ялаагүй. Одоо юу ч ялгаагүй..